Наашаа хатаа чим замаагаа чим хатаа. Аа би ч охины адаас гүйх хатдаг эмэлтэй мөр алцаж гүйдэг юм да. Дэл сүүлэнд чинь салхи эргэдэг болохоор адуу чи тэнгэрийн амтан юм билээ. Дэрэгдэн налаа зогсоход түшигтэй байдаг болохоор адуу чи анд юм билээ. Хацахгүй үстэй. Сайн байцгаана үзэгчдээ. Манай подкастын 22 дугаар дугаар та бүхний харсанчлан хамгийн анх удаа одоо гадаа хийж байгаа. Аа бот хоёрын гал удрах гэдэг. Одоо нас өдөр. Одоо 25 26 гарч байна. Бас өв соёлоо авч үлдэхин төлөө уйж эхэлж байгаа. Суралцж эхэлж байгаа. Суралцж явж байгаа юм уу? Амьдрах одоо яг өөрөө чи үеийн залуучууд бол ерөөхдөө дандаа хот бараад чинь нэг бол одоо гадаад явж байна. Ер нь тийм бодол төрж байгаа юм болов. Сэцэн гээд одоо клубтэй хуг шааж явах тэр мэдрэмж Монгол хүний нэг юм омгшны тухай яриул. Чадаагүй зүйлийг те. Яг ингээд чадчихаар те. Тэр тусмаа бүр ингээд өв соёл талаараа те. Адуу мал, сэр ч юм уу те. Янз бүр тэр тал дээр бүгд ингээд чадчихаар амар. Өөртөө амар гоё хэлт болж өөрийгөө амар. Би энэ цаашаа явах хэрэгтэй юм те. Өв соёл. Надаа энэ гоё мэдрэмжийг өгч чадчих те. Номшуулж чадчих. Бид нар Монгол шүү дээ. Монгол улс. Онцгой зүйлс байх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө сошиал дээр аягүй тийм актив байдаг шүү дээ, тийм нэг юм идэвхтэй байдаг. Тэгэхээр хүмүүс бас ямар сэтгэл үйлдэх вэ? Хүмүүс бол янз янзтай ер нь. Гоё юм чилэн тэгээ зарим муухай ч нод болох ядцсан л гэдэг. Үг амьд танигдахтаа ч тий. Энэ одоо Монгол өв соёл тэр тусна адуу малч бас холдоод байна шүү. Азгүй өстөг шүү. Нойр байд үрцэн байж. Байгаад байна шүү. Энэ найзлах гэдэг гоё юм. Тэгээ би ч бас яг үнэ хэлэхэд энэ мал жоохон хол. Тэр нэг адууны тухай ингээд манай энэ үзэж байгаа үзэгчд одоо дүүнерч үзэж байж магадгүй. Ямар ч хүнд хэлсэн ойлгомжтой байдлаар одоо морины тухай тайлбарлаж Сүргэлж аюу аюу гэсэн адуу сүргэл гэж чинь. Олон тооны гүү мор адуу газар адуу адуу гэж нэрлэдэг тий. Зүсний хувьд гэж ярих юм бол одоо энийг бол бор гэж ярина. Ер нь бол зүгээр ингээд хотын хүүхдүүд ч юм аймгийн морь хүүхдүүд бол цагаан л гэж ярина. Морь гэж. Юу Бор Энэ ихтэй амар энэ ер нь жоохон төрсөн нөхөр шүү. зүгээр харуулсан болоо. За зүгээр зүгээр. Энд одоо юу хэлэх вэ? Энэ дормон бол Одоо юу энэ л дохсоор байна. босоор. Найз хүнтэй. Яах байхгүй. Бурхан нэг юм л үү. Балааг юм үхэх. Тэр чинь найз. Аа Гэсэн шүү дээ би. би үхэх гэсэн сонсод. Аймагт нь танай үеийн залуучууд бас юу хийж байна? Чөлөө цаг. Тэгэл морь малгунаад уулзлаа. Аяа нэг лаа тоглоно. Заал авнаа. Заал авах. Сая нэг сайхан үзэх авах шүү Бар маранд орох. дээ. Авах шүү дээ. Ээ за үзэл авсан шүү. Авах шүү дээ. Аранга аймгийн засаг дарга байсан юм л та. Ер нь Монгол улсад Монгол мориор бол ганцхан аймаг болох байх. Айгу зэгцтэй байх гэсэн байна. Хамгийн анхны бас яг ингээд байгальд ингээд гадаа суугаад хийж байгаа подкаст маань бол бас нэг сайхан дурсамж үлдлээ. Энэ хүү нэвтрүүлгээс бас та бүхэнд авах юм байх бах, гээх юм байх бах тийм. Тэгэхээр авах гэхийг хоноор хандараа гэж хүсье. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Тэдмээ хөвтөнгөр гэж үгүй. Эх хормос минь сайхан утгаач үгүй.